Өдрийн Токиод халуун улсын эрдэнэ хөдөлмөрийн ахтамаас мэдчилж байна. Манай байгууллагын уламжлалт болгох хэрэгтэй ажлын танилцуулга авчлыг эхэлж байна. Эхний удаагийн үйлчлэгээр Токио хотод байрласан ресторанны ажлыг танилцуулах гэж байна. Нэгээс хоёр хүний сонгон шалгуураар авах бод ажлын цагийн хувь бүгсэн хуваарь хадга шифтээр ээлжээд ажиллана. Цалингийн хувьд 25 мянгаас эхлэнэ гэсэн юм. Сарда 24 удаа ажилладаг юм ажиг. Япон хэлний төвшингийн хувьд удирдлагын харилцан яриа гэсэн төвшин шаардж байна. Тэгэхээр та энэ 3 энэ 2 аваагүй байсан ч гэсэндээ ярьцлага өгч үзэх боломжтой гэсэн. Ажлын ярьцлага маань 7 сарын 7 буюу маргааш пүрүү гарагт байгаа. Тэгэхээр та бүгдээ пүрүү гарагийн 13 цагийн ажлын өдөрлөгтөө өрж байна. 13 цагаас та ажлын өдөрлөгт оролцоод 16 цагаас ажлын ярьцлага өгөөд 18 цагаас ярьцлагынхаа хариуг сонсох боломжтой. Илүүдэл хөрөнгө мэдээлэл 0362 6 8 58 гэсэн манай офисын дугаараас аваарай. Бичлэгийн минутанд баярлалаа. Амжилт хүсье.